Давтар дундсаа мадаж буулаа. Уг нь өдөр 6-д буух хэрэгтэйсэн ингээд нөгөө онгоц маань хориотоод одоо 9 өнгөрж өгч байна. Өдөр эрт буусан бол уг нь бас жоохон хотын төв рүү автобус энтрээр явж байгаад лайт трейн энтрээр явж үзээ. Тэгээд цаашаага ингээд дамжаа явчих гэж бодсон чи одоо орой болцсон учраас шууд такситаар шийдлээ. Бид хоёр өмнө Малайзд ирэхдээ газрын хилээр нь Сингапураас шууд явж исэн. Энэ аэропорт бас айгүй том юм байна. Таксига хаанаас барих юм бол гээл гайхаал явж л байна бид хоёр. Нурс ингээ явж итл гарах газар байх баха. Ойн шалан дээр такси ийшээгээд стикер наацсан биш. Тэрийн дагаа авчих болох юм байна дөө. Анти тогтоо ингээд бахан авсан юм тий. Синда суугаад идэв. Бид хоёр одоо буудлын руугаа явах хүртэл бараг нэг 2 цаг явах баха. Таксинд дээр. Тэгэхээр нэлээд оройтч чинь чек-ин хийгээ орсоо тэгээд ороо шууд унтах юм шиг байна. Яасан өнгөлөг юм тий. Cheese doing cake нэ. Энэ энэ дөрөв чи эвгүүдээ тий. За хаалга руугаа дөхөөд ирсэн чи хоёлоо аппликейшнээрээ таксигаа дуудах уу даа. Явсараад цахаасан буудлын гадаа ирлээ. Бүр амар манантай байна. Уртлын бараг 1-2 метрийн цаатах юм харагдахгүй саргаал бүр амар эргэлт ихтэй уулын замаар явж ирлээ жолооч маань хараа. Айгу мундаг сайн жолооч байна. За орж чек-ин хий да. Энд тэгээд уулан дээр нэлээд өндөрт болохоор бас айгу хүүтэн байд юм байна. Фотолог шорттой гарсан чи даарч ийн хүүтэн. За бид хоёр ямар ч зөрүүг олоод ороод ирлээ. Энэ 43 давхарт. Нин барилга маань өөрөө нийт 50 давхар юм байна. Нэлээд олон лифттэй юм байна. Тэгээ давхартаа ч гэсэндээ нэлээд олон өрөөтэй юм байна. Тийшээгээ баахан л өрөө багш. Ийшээгээ бид хоёр өрөө баг. Хай үдээр ороод энэ ч удна л та. Ийм болоо. Тэгэл энд хувцсны шүүгтэй юм байна. Энд нэг том king size ортой. Queen size ч юм уу. Энд нэг юм галтгоотой юм байна. Тэгээд энд ирсэн хамгийн гол шалтгаан. Юу ч харагдахгүй. Битүү манан. Юу ч харагдахгүй. Битүү манан. Манан юм уу? Эсвэл үүлэн дөндөө юм лу? За өглөөс ирж байгаа л харъя да.
ч одоо хамгийн олон өрөөд үзэж шүү дээ кинод л хийсэн шүү дээ. Нэг нь юу гэж хэлээ да. Манай босс байгаа байна тань. Армидж байна. Нүсэр байгууламж шүү тий. Арай л нүсэр юм лээ. За битээр явсаар Гинтийн Highlands-ийн First юу гэлээ? First World Hotel гэдэг рүү ирсэн байж байна. Ахлаад Starbucks орж. Кофений үнэ сонирх ёо. Хорин эдэм мянгаттай ш. За одоо ингээд энэ доторхыг сонирхоод явъя да. Энэгээр казиноор явах юм шүү дээ. Азуу. Энэгээр Казиноор орж үзээ явлаа. би пассвортаа авах мартчихсан байлээ. Тэгээд казиноор орж болох уу мэдэхгүй байна. Гэхдээ юуцсан сонирхъя. Шинэ жилийн чимэглэл юм шиг байх юм. Ингээд байж байгаа л бэлчлэгээр цагаасаар Бэлэгний боолт шиг харагдчихэв тий. За дээгүүр үйлчлэгээний дэлгүүрүүд байгаа л та. Энэ доогуур ингээд тоглоомнууд байна. Энэ жил чинь одоо бол могоогоор байгаа шүү дээ. Энэ могоо жилийн тэгээ юу юм бэ шүү дээ. Тэгээ бодвол морь жил гарахаар энэ солигдох юм байлгүй. Амар алтан үнд өмөндөхтэй. гаргалаад байсан ингээд тэр чигээр ингээд дүрсүүд гараад дуутайгаа ингээд уялдаад өөрчлөгдөв юм байна. Одоо энэ бичлэгтэйгээ холбоотойгоор. Энэ дээл метл ямар ч гоё юм бэ. 1 сарын 24-нд 23-нд орой ямар юм гинөө Гинтинг дээр тоглолт болох юм байна. 23-24-нд Arena of Stars World янз юм байна. Юм байна да энэ. Томчууд нь казинод бол хүүхдүүд нь энүүгээр тоглоод залуучууд нь болзоонд явж хоолоонд идээл хийх юмтай газар нөө энэ бол энэ яг нөгөө Wim Wonders дэд тоглоом шүү дээ. Энэ тэрийг одоо гэхдээ арай удаан юм уу? Хэмжээнээс арай том юм уу? Хурдалж байна. Вау. Гэрэл болсон зүгээр. Энэ сайн хурдалсан тий? Хай. Энэ бол толгой ирэх юм байна амар. Зүгээр харж байхад толгой ирэх. Доторч шээ. Энд яасан хөөрхөн мөсөн ордон шиг энэ Элсагийн ордон юм шүү. Тийм ээ. Энд болохоор автомат тоглоомууд байд юм байна. Энд болохоор арай бага насны хүүхдүүдийн тоглоом юм байна. За энд болохоор нөгөө нэг айлгадаг нөгөө аимшиг юм уу байдаг болтой юм аа. За буцаа. Тэр одоо нөгөө кабель кар руугаа явах гээд энэ дотор кабель караа хайнга янз бүрийн музей л явж байна. Жижиг брэнд байна, том брэнд байна. Бүгд байна. Шахтар дахиад дэше тах хэрэгтэй. Тийм ээ. За нөгөө кабель кардаа суух гээд ирсэн чинь засвартай байгаа юм байна. Энэ бүр сая 12 сарын 1-ээс байсан уу? 1 сарын 23 хүртэл засвартай. Тэгээ яг өнөөдөр засвар дуус сүүлийн өдөр нь бид хоёр бүр яг ирж таарах юм аа. Маргаашнаас юу ажиллана гэж байна. Гэхдээ энэ ойрхон
10 минут алхаад очих газар байгаа юм байна. Бас өөр кабел кар. Тэгээд нэгэнт ирснийх гээд битээр фиш энэ одоо явж байна. Энэ одоо яваад байгаа нөхдөд зэрэг нь засвар хийгээд нэг чек хийгээд байгаа юм шиг байна. Энэ ICG сэдвүүлсэн юу байна? Тэр байшин дотор хүртэл галзуулгана юм шүү дээ. 44-ийн тэр оройны яг сүүлийн 5-6 км бол үнэхээр амар байсан. Яг уртл зөвөр 1 метрийн уртлын зам харагдахгүй манантай дөнгөөлөө дээрээс нь манай жолооч AC-гээ тавьж ашиглаж мэддэггүй машин. Цонхон битүү цаантаа дээрээс нь манантай огцон мөрөлтэй гэж амар хурдтай яваад ёо. Айцтай явсан сүүлийн 5 км. Ийм өөртөө үйлчдэг машинаар ингээд тикет авчтай юм байна. Энд дээр аяг ойлгомжтой англиар яадаг. Тэгээд энд карт уншуулаад энэ доороос нэг юм тэр доороос нь ийм 2 тикет авчлаа. За одоо суулаа. За энэ үнийн мэдээлэл нэ. Стандарт нь болохоор зэрэг нэг талтай 11, хоёр талтай 19 юм байна. Өө ямар хурдтай юм бэ чи? Уруудлага нь ер нь эвгүй юм байна. Урууцснаас өгсөн дээр юм байна. Яг энэ гинтингийн нөгөө далаагаас зайтай учраас ер нь бол чиглэг биш тийм. Нэлцаагаа ингээл айр самир нэлцаагаал ингээл нэг нойтын өргөөл хүс гараад байдаггүй. Өглөө яг буудлаасаа гараал амьсгалсан ч бүр яг нутагтай байгаа юм шиг санагдсан шүү дээ. Амар сэрүүхэн гоё. Өглөөний агаар нь байгаа юм шиг тийм. Өглөөний агаар 8 гоё зинг. Чигсэн болол нэгдэл. Шүлзээ зэлгэж чихээ зүгээр болгоод явж байна. Шатл автобусны буудал байт юм. Тэгээ одоо суугаад хүмүүсээ суулгаад явах гэж байна. Тэгээ бүт хоёр бүр суухтаа итгэж ядал хичнээн дахиад энэ яг явах уу мөн үү гэж асуулаа. Сая бүр жолоочоос нь хүртэл асуулаа. Тийм нэг информашн дээр зогсоолны хотод Чинви темпл гэсэн байсан юм байна. Тийм төлөө явдаг яг энэ автобус. Тэгтээ замдаа бид хоёр очих гээд байгаа газар зогсд юм байна. Тэгээ хараа ашгүй бас үнгүү гэхлээр нь хүлээж байгаа суучлаа. Тэгээд одоо очноо. Тэгээд удахгүй премиум аутлет дээр дагаад ирээрээ. Премиум аутлет явах гэсэн их юм болж шээ. Та нар боддоо ууган дотор хүч будаа байна гэдэг. Тэгээ тэр нь болцсон идэж болохоор тэгээ хар кофе гэсэн чинь бүр ийм хав кофе гайхамшигтай яа. Энэ энэтхэг олны газар ахгүй юу? Юу найруулсан юм шиг. Сой саус юм шиг харагдаж байгаа. Тэсээ намтан гай үзүүлэх. Энэ л юм сонирм хүч будаатай. Гэхдээ амтан дэжгүй юм билээ. Амтан их гоё. Лимонтай. За бид хоёр сая өнөөдөр ч ингээ автлетик бол нэг автлетик гэс барчаад тэгээд ирээд буудалтаа эргэж ирээд буудал маань нэг ваучер өгд юм байна. Тэгээ ваучраараа тэрэн дотор нь одоо манай мөнгөөр бол 25,000 төгрөгийн үн бүхий юм хөлийн халуун цайны хандтай стресс тайлж
бодисын солилцоог дэмжиж тайвшруулах юм үйлчлэгээтэй. Олон юм цайны ханданд хөлөөдөрд суудаг юм үйлчлэгээ өмнөгөө ингээд үзүүлж байна. Би болохоор жинжер аган ганы хандтай цайнд хөлөөдөрцөн байна. Миний ариунд дурж байгаа лээ. Мэдхгүй юу ч нэг үнэрлж байгаа сонгоцсон шүү дээ. Миний хотод зэрэг нэг юм бор цайны юу шиг өнгөтэй юм байна. Миний арих хотод зэрэг юм те шарангатай. Жинжерний үнэртэй. Тэгээд айгу гоё юм. Хөл бас баахан алхацсан болохоор сая битээр нэлээд удаа алхлаа те дэлгэрээсээ халуун цайны хандтай. Цайны ханд үлээ ч. Тий. Усанд дүрээд кэс усан ч бас хамарж гинөө. Энэ буудалчаас хөөрхөн ваучрууд өгчт юм бэлээ. Бас хэд хэдэн хоолны газрын ваучер байсан. Starbucks-ийн ваучер байсан. Өшөө энэ буудлын rooftop бүр дээвэр дээр ингээд 50 давхарт ингээд задгаа тийм хэсэг байдаг, хүмүүс гарч зураг авахулж махуулдаг. Тэрний бас ваучрсан. Тэрийг маргааш шилтэрч үчихэд те өнөөдөр ч орой болчихлоо. Дэжгүй газар байна. Таалагдж байгаа. Тий. Тэтгэвэр нь явж үзье. Доор ингээ хөндөй байгаа. Энэ яг орой болоод нөгөө гэрэлтэй болохоор яг сайн доот нь харагдаж өгөхгүй байгаа юм. Түүнээс шин амар өндөр ингээд яг нэг шилэн гүүр мөрнүүд идэх штэ доороо хөндөйт яг тэр шиг юм байна. Сонирхолтой юм тий. Тэр нь барьж байгаа газрын макет нь жижигсэн макет нэг иймэрхүү юм байна. Тэнд нэг амар өндөр уулсан. Үүлэн доноор орой нагдахгүй болсон шүү дээ. Okay, thank you. Талент нь ингэж тусгаж яасан өөрсдөө авдаг юм байна. Шатан дээр бас ингэж авч байна. Одоо энэ төгөл дөр уур байсан ийшээ гараад үзхөө. Би хүлээгээ сугчихсан. Энэ дээр бол бүр амар сэлхтэй байна тий. Энд бүр яг үүлэн донд байгаа юм шиг л шүү дээ. Энэ хонхорхоо дээр харалгүй шиг чинь. Энэ хадаа ицсэн юу вэ? Гэнэс юу юм бэ? Суугаа зураг дараач. За тэгээ. Хүмүүс явахаар хөдлөөд энэ тий энэ шатна. Харин тэгээд л. Өнөөдөр багахан энд ямар байсан бодлоо гэж. Ваа энэ үүлийг. Кино. Ой. Амар биш үү наач.
Гоё юм байна. Өнөөдөр жоохон сэтгэлтэй өдөр үү? Үүдтэй янз бүрийн гэж шүү дээ. Энд чи үлээ 6000 фит. Илүү өндөр нь. Нэг ойролцоогоор 70 түвшинс дэш 1830 м гэсэн. Одоо газар гараад ирсэн. Дотор нэг төөрдөг байсан шиг тий бас. Сайн эндээ гоё юм суудаг хэсэгтэй. Эндээ ингээс өчөө сайхан тэнгэр хараад амраад очих гоё газар байна. Сэнд нь одоо надаас оо дээвэр нөгөө цэвэрхэн байсан бол айгүй гоё харагдахгүй. Наач жоохон гадна цагаагаар нөлөөгөөр нэгэн бохирцсан юм шиг. Дэш бас толгой хийчих шүү дээ. Гоё гэсэн газар байна.